зүйл заасны дагуу иргэн эрүүл аюулгүй орчин хангах энэ нөхцөл байдлыг хангах үүднээс гаргаж байгаа гэж ингэ танилцуулган дээр явж байна. Тэгээ та бүхэн нэг юм сайн анзаарах ёстой. Одоо энэ уулуурхайн компаниуд бас чинь болоод энэ цэнхрийн гол, онон гол, байдрах гол, хараа гол, ерөө гол, онон гол, туул гол ингээд улаанаар эргэлдээд экологийн систем алдагдаад ингээд алтан хөвчтийн энэ буруу уршигаас болоод ингээд ширгэх аюулд орсон. Ийм нөхцөл байдал үүссэн. Тэгээ нэг бороо ордог тэнгэрээс ингээд шороо шуурдаг болоод та нарын мэдээлж байгаагаар бол тэг 76.9% нь Монгол улсын газар нутгийн 76.9% цөлжсөн. 30 мянган га газар уулуурхайн одоо буруу нөлөөллөс болж эвдэрсэн. Хурд ундас буурсан. 7.9% одоо буурсан. Дулааралт 225 градусаар нэмэгдсэн гэдэг нэг юм тоо яриа суугаад байдаг. Тэгээ энийг байгаль орчин хүнсдэй ажих юм байнгын хооронд мэдээлсэн гэдэг. Засах арга хэмжээ яагаад авдгүй юм бэ? Өөрчлөх арга хэмжээ яагаад авдгүй юм бэ? Тэгвэл ухсан компаниар нь бүгдийг хэрэгж яагаад болдгүй юм бэ? Та нар анхнаас нь одоо энэ байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээгээр хийж байгаа тэрийг юм бариад энэ уулын ажлын төлөвлөгөөг нь бариад тэгээ энэ ухсан компанич нь өөрөө нөхөн сэргилт гэж яагаад болдгүй? Алтын аваад авдрыг нь хайнагдчих шиг ухчихад нөхөлдөө шайчихад эвдэл шайчихад яваад өгдөг. Тэн дээр нь хэдэн нинджа ороод бүр улам ухаад тэгээ аймгийн засаг дарга нь тэр нь олгоод ингээд энэ нутаг орчин чинь сүудээ дууслаа шүү дээ. Энийг шийдэхгүй юм уу? Энэ гүйцэтгэлийн аудит гэж юм дунд нь оруулахгүй юм уу? Тэгэхгүй бол энэ явж байгаа юм дээр зүгээр мэдих хэрэгтэй, нээлттэй мэдээлэл хийн, мэдээлэлээр танилцах боломжоор хангана, аймгийн дарганд хүсэлт гаргаад мэдээлэл авч болно. Мэдээлэл аваад яах юм? Энэ сүлжилтийг зогсоохын тулд ямар арга хэмжээ авах юм? Хуулинд ингэ заасан юм а болдгон гэдэг юм ярээ сууж болохгүй шүү дээ. Шаардлагатай бол энэ хуулийг чинь өөрчилж болно үсттэй энэ. Би энэ ухсан компаниар нөхөн сэргээлт хийлгдэг асуудлыг та нар яаж шийдэх гэж байгаа юм бэ? Гүйцэтгэлийн аудит хийх юм уу, үгүй юм уу энэ дээр нэг хариулт өгөөд хож. Хоёрдугаарт нь орон нутгийн эрх мэдлэг гэчимийг нэг жоохон нэмүү тавьчихад. Тэгээс сүүлдээ бид нар тэр ноён уулыг тусгай хамгаалтанд авъя гэхэд орон нутгийн засаг захиргаа иргэдийн хурал нь тусгай хамгаалтанд авахгүй ухна гэж сууж исэн шүү дээ. Мэдж байгаас тавхан. Тэгээ энэ нөхдүүд чи одоо тэгээд тэр дархан цаазат газар тусгай хамгаалалттай газар нутаг байгалийн нөөцийн газрууд дээр чи одоо ингээд энэ нинджа нар чи ороод ухаад дууслаа шүү дээ. Тэнд байдаг хэрэгсүр түүх сайлийн дурсгал зүйлийг чи ухаад төнхөө дууслаа шүү дээ. Энийг хамгаалахгүй юм уу? Тэгээд аймгийнх нь болохоор зэрэг за энэ чинь хийнэ гэдээ одоо аймгийн зарим нэгэн засаг дарга чинь уулуурхан компаниг цуглуулад санхүү бүрдүүлээд явчихжээ шүү дээ. Ийм төгөрөг, ийм сан бүрдүүлэх юм болов чамааг ухуулна барьна гэдээ. Тэгээ тусгай хамгаалалттай газар нутг руу ч одоо ухах гэдэг өө ин цаатлаас нь хятадуу доогуур нь ухаж байгаа юм бид нар наанаас нь ухах юм яригээд та нар сайд дэ жоохон зөв мэдээлэл өгөөч. Дахин талын тусгай хамгаалалттай газар нутгийн гарах асуудлыг та нар оруулж ирсэн шүү дээ. Сүүлд сайд ч надаас уучлах хүйсэн шүү дээ. Над маш буруу мэдээлэл хангасан байна гэж тэгсэн биз дээ гэдэг. Та нар шин сайд дэ зөв мэдээлэл өгөөрэ. Гуравдах нь энэ туулголын их энэ усны урсцыг хамгаалахын тулд та нар юу хийж байгаа юм? Энийгээ суугаад байх юм байхгүй энэ котрага. Энэ туулгол чинь одоо дагуух бүх одоо энэ дархан цаастай бог тангуулч нь ингээд дууслаа шүү дээ. За энэ котрага хариулъя. Хариуцлагатай хандаж байх котрага. Хүндэтгэлтэй хандаж шүү. Менежментээр. За энэ хамгийн шинэ асуултанд хариулъя. Тэгэхээр тэгээ төлөв байдал өөрчлөгдөд байна. Тэрийг бууруулах, сааруулах, тэрнтэй тэмцэх чиглэлээр энэ ягаад гэвэл ажиллагаа хэрэгжүүлэхгүй байгаа юм бэ гэдэг зүйлтэй холбогдж энэ зөв цөлжилтийн жишээ болгоод хэлээлдэ. Тэгэхээр 2022 онд байгаль орчин аяж үйлчлийн сайдын багс дотор цөлжилтэй тэмцэх чиглэлээр 370 сая төгрөг оруулаад бид нэр цөлжилт хамгийн их байгаа 7 аймагтэр 80 га талбад цөлжилтэй тэмцэх цөлжилтээс эсний нүдлийг сааруулах зурус сархаа жишээ нь ороод явж байгаа. За төсвөөс гадна бид нэр байгаль орчин аялал жуулчлалын яам дээр хэрэгждэг бас олон улсын төслүүдтэй хамтраад одоо бэлчээр хамгааллыг сайжруулах, цөлжилтийг сааруулах чиглэлээр бас арга хэмжээнүүдийг төлөвлөл явж байгаа л та зөв бидний хүссэн хэмжээнд төсөв бас тэр болгон олдохгүй байгаа зөв оны өмнө жишээлбэл одоо 21 22 оны төсвийн
одоо төлөвлөлтийг хийж явах үед бид нэрийг цөлжилт ихтэй. За уулуурхаа бол тэгин тэгин. Ер нь бол одоо уулуурхаа үйл ажиллагаа явуулсан аж ахуй нэгжүүд тэрийг нөхөн сэргээх шаардлагатай. Энэ дээр бас нэг л хүндрэл одоо би бас тайлбар биш шүү уучлаарай гэж байна. Бас одоо уулуурхаан үйл ажиллагааны лицензүүд амжаад явждаг эзэн нь олдохгүй болсон. Иймэрхүү хүндрэлтэй бэрхшээлтэй юмнууд их гарч байгаа маа. Тийм учраас одоо эзэн нь олдохгүй олон жил орхигдсан байгаа 8000 гадаад бай нөхөн сэргээх засгийн газрын үйл ажиллагааны мөрөнгөлтөөр орсон зүйл энэтэй бас холбоотой. За дээр нь 1990-ад оноос өмнө одоо зөв улсын үйлдвэрүүд эрхэлж яваад хайсан газруудыг бас төр хариуцах шаардлагатай ийм тооцоонуудаас энэ гарч байгаа маа. Ер нь бол бид нэр аж ахуй нэгжээр нь хариуцлагын тооцоолол нөхөн сэргээлтийн хийдэг механизм нь бол байж л байгаа. Тэ шахаж байгаа. Жил болгон бид нэр менежментийн төлөвлөгөө байгуулалт ажилч үйлчлэл яаман дээр батлаад явдаг. Тухайн жилдээ нөхөн сэргээх гэж байгаа зардлын 50% барьцаанд аваад явдаг. За тухайлбал бид нэр энэ аж ахуй нэгжил ийм хэмжээний уулын ажил хийнэ. Бид нэр 20 га талбай энээс нөхөн сэргээнэ гэвэл 20 га талбай нөхөн сэргээлтийн зардлын 50% барьцаанд аваад нөхөн сэргээлтийг хийгээд мөнгөө буцаад авдаг ийм зохицуулалтаар явж байгаа. Тэгэхээр зур ер нь хуулийг хэрэгжүүлэх талаас нь байгуулагч ажилч үйлчлийн амжилтын хяналт технологийн цагдаа талаас бас нэг хүчин чармайлт тавих шаардлага ажлуудыг бас эрчимжүүлэх шаардлагатай гэдгийг бас ойлгож байна. За зөв улсын тус хамгаалалттай газар дээр уулуурхаан үйл ажиллагаа явж байгаа байхгүй шээ. Одоо жишээлбэл Эрдэнэ Монголын сайн хэлжээлээ зөв улсын тус хамгаалалттай газараас нь 50 орчим км-ийн гадна л байгаа тийм. Ер нь бол хууль яриа болохгүй. Аль болохоор улсын тус хамгаалалттай газарт ойрхон талбаар лиценз олохгүй байх ч гэдэгээр бид нар бас л одоо уулуурхаан яамтай байнгын холбогдож ажиллаж явдаа гэдэг. Хэрэгсүр түүхийн соёл зүйлүүдийг зөв үнэлгээний хуулиар бид нар зохицуулахаас өөр байгуулагч ажилч үйлчлийн яамд бол бас шууд хамаарах гэдэг чиглэл бол байхгүй энэ боловсрол соёлын чиглэлийн үйл ажиллагаа юм байна шүү. За туулголын төвшин буурч байгаа нь бас л одоо туулголын эхэнд одоо мод бэлтгэх за олон жил суулуурхаа үйл ажиллагаа явуулсантай холбоотой байдаг. Одоогор бол тийм үйл ажиллагаанууд бүрэн зогссон байдаг. Бид нэр оожуулах чиглэлээр нийслэлийн байгуулагч ажилч үйлчлийн газартай хамтар туулголын эхэнд жилд нэг 50-аас доош угаад баг оожуулаад улсын төсвийн зардлаар оожуулт хийгээд ингэж явж байгаа. Зааян хамгаалагч шин тодорхойлсон. Энэ лиценз одоо эзэн эзэн дамжиад олдохгүй байна. Тэгэд яг одоо эрчимжүүлэх хэрэгтэй. Тэгтээ одоо хууль болохгүй байна. Мөнгө олдохгүй байна. Тэг үнэлгээний хуулиараа нэг ингээд болдгоо маа гэд ингээд өмнөөс нэг хууль ирээ тайлбар ирээ суудаг юм танаар. Яаж хамгаалах вэ гэдэг санаачлаг гаргаад ийм чинь бодлого яам юм байгаа үстэй. Тэгээ туулгол дээр одоо ойжуулна гэдэг юм яриад байгаа юм. Тэр туулголын дагуу өгсөн тэр цэнхэр ашинууд хэзээ болох юм? Тэр олон овоолоо хийсэн шавраа яах юм? Тэр эхэнд нь өгчсөн тэр баахан аялжуулчлалын зориултай тэр баазуудаа яах юм? Одоо туулголыг чинь наатлаар цаатлаар ингээд битүү өгөөд дууслаа шүү дээ. Одоо зайсангийн ямаар. Тэ энийг яах юм бэ? Энийг шийдэхгүй юм уу? Ил болохгүй юм уу? Хин хизээ өгчсөн энийг? Тэгээ бид нар ч одоо ундны усгүй болох юм уу? Ийм нөхцөлөдөд би асуугаад байна шүү дээ. Та бүхэн тодорхой хариулт тааж. Би бол сайд За 84 нэг удаа. Ерэн зөр богдуулын дахтаас газарт ажилжуулахын зорилготой олгосон газрын одоо ашиглалтын байдлаа холбоотой тэрүүн бачаал гişмийн ярьсан бачаал гişмийн ажлын хэсэг гараад явж байгаа манай яамнаас бас усууд ороод явж байгаа энэний дүгнэлтүүд бас гарч ирэх байх зөвхөн туулголоос урагшаа хэсэг нь бол улсын тус хамгаалалттай газарт ороод одоо байгуулагч ажилжүүлчлийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд зөвшөөрлүүд нь олгогдоод явдаг зөвхөн туулголоос наашх нь бол нийслэлийн газар уу засаг даргын Улаанбаатарын засаг даргын олгосон газрууд байдаа гэдэг бас цааг ялгааг нь та мэдчихв хаа. Зөвөр улсын тус хамгаалалттай газар дээр олгогдсон зөвшөөрлүүдийг зөвөр үйл ажиллагаагийн хянах шалах чиглэлээр л бид нэр ажиллаж байгаа даа. Ажлын хэсгийн дүгнэлтүүд нэлээд тодорхой гарч ирэх байхаа. Энээс одоо хууль зорч байгаа зүйлүүд нь юу байна?
Энх хамглан гişүнд энэ бичгээр албан ёсоор хариу өгөрөө энэ хөтөлбөр. Энэ туул голын ихэнх төр одоо ямар болчиход байна нэр очиж үзүүл та нарт. Дүүр хаг үлээ шүү. За гомбол доогийн мөгцс гişүн. За байгаль